За, сайн байцгаана уу? Ингээд бүгдээрэндээ энэ өдрийн мэндийг хүргэе. За, ингээд манай цагаан сарын ивент маань эхэлж байна. За, тэгээд хүмүүсээс одоо гэнэтийн ярилцлага авах гэж байна. За, сайн байна уу? Цагаан сараар хамгийн түрүүнд очиж золгодог айл. Юу гэж вэ? Цагаан сараар хамгийн түрүүнд очиж золгодог айл. Гэртээ аав ээжтэйгээ гэдэг байхгүй. За, энэ жил ямар жил гарч байгаа вэ? Усан бар. Усан бар. Усан бар. За, 12 жилийн 9 дахь амьтан. За, бодоод. За, мэдэхгүй. За, тэгвэл ээж охин хоёр юугаараа ялгаатай, үгүй, юугаараа адилхан бэ? Ээж? Ээж охин хоёр юугаараа адилхан бэ? Эмэгтэй болохоор. Гүйс яриа. За, баярлалаа манай асуултанд хариулсанд. За, одоо манай асуултууд үргэлжлээрээ одоо дараагийнхын хүн дээр. Сайн байна уу? А гээд за, манай цагаан сарын ивентэд ирж байхдаа юу бодсон бэ? Юу бодсон? Цагаан сарын ивенттэй хүмүүсээ хүрээд ирээрэй гэж тэгэл ирсэн шүү дээ. А өөрийгөө хэр funny гэж боддог вэ? Аймар. Энэ 7 хоногийн зорилго. Утсаа л авъя да. За, цагаан сарын хамгийн гунигтай дурсамж. Аа, гунигтай дурсамж гэхээр одоо нэлээд хэдэн жилийн өмнө миний хар шөнөтэй оймсог өгч байсан. <laughs> Улбар шар өнгөтэй оймс өгч байсан. За, цагаан сараар ямар бэлэг авбал гоё вэ? Гоё бэлэг авбал тэгэл гоё. За, асуултанд хариулсанд баярлалаа. За, одоо сая өстө техникийн алдаа гарлаа. Одоо дараагийн. За, сайн байна уу? Багш юугаар амьсгалдаг вэ? Агаараар. Өөр юм байна. Юу гэсэн үг юм? Хичээл дээр хичээл. За. За, цагаан сарын ивентэд ирж байхдаа юу бодож ирсэн бэ? Би хотод ирсэн болохоор яаж хоцрохгүй явах вэ гэж бодсон. За, хамгийн залуу шувуу. А? Хамгийн залуу шувуу. Хамгийн залуу шувуу. Дэгдэхэ. Өө, дэгдэхэ чинь тэг. Ангахай. Аа, ангахай. За. За, одоо цаашаа үргэлжлүүлээд дуулж шүү за. Гүгээл байсан, гүгээл байсан. Мэдэхгүй штэ. За, баярлалаа. За, дараагийнхын хүнээс асууж асуулт асууя. За, цагаан сараар үзчихсэн кино. А? Цагаан сараар үзчихсэн кино. Аа, нэг кино үзэж байгаагүй. Кино үзэж байгаа юу те. Аа, тэгвэл өөрийгөө хэр funny гэж боддог вэ? Аа, найзуудтайгаа нийлэхээр нэг тийм болчихдог. Аа, тэгвэл таны хэлэх дуртай үг. Нэг уг нь нэг хүмүүсийн аж нэг аймар дугуй байгаад байдаг болохоор нэг үг хэлдэг. Өмнө жилийн хамгийн гоё дурсамж. Аа, төрсөн өдөр байсан. За, асуултанд хариулсанд баярлалаа. За, одоо өнөр огч санаа. Болон бор хоёр идээд авдаг. За, бор идээд нь болохоор бүхэл мах одоо ямар ч цагаан идээ байдаггүй. Тэгээд бүхэл мах битүү бууз банш зүйл. За. За, сайн байна уу? Багш юугаар амьсгалдаг вэ? Юугаар амьсгалдаг вэ? Агаараар. За, та цагаан сарын ивентэд ирж байхдаа юу бодож ирсэн бэ? Хүүхдүүд гоё гоё дээл өмсөх байх даа л гэж бодсон. За, гадаа бороо ороод цахилгаан аймар их сэгсэрсэн за юу. Тэгээд 10 давхрын айлын нээлттэй цонхоор нэгэн шувуу орж иржээ. Тэр ямар шувуу байсан бэ? 10 давхрын айлын нээлттэй шонхоор тагтаа юм уу? Үгүй. Нойтон шувуу, нойтон шувуу. Нойтон шувуу. Аа, за. За, саруулын ээж гурван хүүхэдтэй. За, хоёрыг нь болохоор Номин Намун гэдэг. Тэгвэл гурав дахь хүүхдийн нэр юм бэ? Номин намун гэдэг ээ. Юу юм? Юу юм, за хэлчих ээ. Саруулын ээж гэсэн чинь дээ. Саруулын ээж гурван хүүхэдтэй. За, асуултанд хариулсанд баярлалаа. За, одоо хэдийн бэ эхэллээ. Сайн байна уу? Хэдийн бэгээс явчих. За, наад энгэрийн зүйлтэй хаанаас авсан бэ? Эгчийнх байгаа. За, ээмэгээ хаанаас авсан бэ? Ээмээ санахгүй байна. Тийм. Тэгээ ямар ч андуу тавиар авсан байх. За, дээлээ хэдээр авсан бэ? Дээл бас эгчийнх. Над. Хумсаа эдээр хэл. За, хумс. Тэгээ манай эгч яг маникюр хийдэг. Тэгээ эгч маань хийж өгсөн байгаа. Яагаад өөрөө будаагүй? Хөнгөн будсан байгаа. Тэгээ будахын тулд тэгээ хөнгөн будсан байдаг байгаа. За, баярлалаа. За, одоо сайн байна уу, хэдийн бэ гэж явж байна. Малгайгаа хаанаас авсан бэ? Малгайгаа юу? Энэ малгай болохоор минийх юм. Аавынхаа. За, дээлээ хаанаас авсан бэ? Дээлүү цамц. Энийг болохоор Урдаан хийсэн. Өмдөө. Өмд болохоор хийдгсэн, хүнээр хийдгсэн. Хэд вэ? А? Хэд вэ? Үнийг сайн мэдэхгүй байна. Ямар ч хийдгсэн. Гутлаа. Гутлал энэ чинь нэг хором болохоор сая маяг билүү. За, маска хаанаас зүүсэн бэ? Маска гэрээсээ ирж зүүсэн шүү дээ. За, тэгвэл за, баярлалаа. За, одоо дараагийн хэд юм бэ? За, Ади агчээс авна. За, сайн байна уу, хэдийн бэ гэсэн юм чи. За, на шилээ хаанаас авсан бэ? Шилээ юу нэг өөрийнхөө нүднийхээ эмнэлгээс авсан. За, тэгвэл наа дээлээ хэдээр авсан бэ? Оо, дээл ээжийнх үү? Ээжээс дээр. Утсаа хаанаас авсан бэ? Утсаа Мобигоос 850-аар авсан. Аа. За, тэгвэл яагаад наад маск чи хэр юм бэ? А, энэ чи би өөрөө оёж авсан шүү дээ. <laughs> За, баярлалаа. За, одоо хамгийн сүүлийн хэдийн юм бэ? За, сайн байна уу, хэдийн бэ-гээс явж гин? Хэдийн юу нэ? Хэдийн бэ? За, шилээ хаанаас хэдээр авсан бэ? Энэ шилийг 2 жилийн өмнө авсан болохоор яг юунаас авсныг санахгүй байна. Тухайн цаг үедээ нэг 10. За, 10 ч. За, тийм ээ, 10 мянга. За, на ээмгээ хаанаас авсан бэ? За, хар араа гэсэн. Эмгээ юу их дэлгүүрээс авсан л та. За, энэ цамцаа хэдээр авсан бэ? Цамцаа бас л их дэлгүүрээс 38 мянгаар авсан. За, тэгвэл на балчиг хэнийх вэ? Энэ балан манай багш. За, гутал чи хэд вэ? Гутлуу 100 хэдэн мянга хатаа. За, баярлалаа. Оо, байж байгаа ганц юм асууч. Яагаад маска зүүхгүй залаа гэсэн.